Тэр би энэ хоёр хууль дээр хуулийн одоо өөрчлөлтээр санал хэлье гэж бодож байгаа. Нэгдүгээр нь энэ уул уурхайн бийрж байгаа хууль. Энэ бидний энэ өнгөрсөн хугацаанд гээсэн хамгийн одоо үр дүнтэй үр дүнгээ өгч байгаа хууль бол энэ шүү. Яг өнөөдрийн эхний 9 сарын байдлаар Монгол улсын нийт орлого 5 их найдаар тэнцвэржүүлсэн орлого нь 5 их найдаар давж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар Монгол улсын одоо валютын нөөц 4 тэрбум доллар болсон. За сая одоо тэр хөгжлийн банкны 500 сая долларыг бас төллөө. Гэх мэтэр одоо асар их одоо Монголын эдийн засгийн үр дүнгээ өгч байгаа. А гэтэл одоо энэ дагалт хуулинд бол энэ бирж байгаа хуулийг үгүйсгэсэн цоо гаргасан юм уруулж ирж байгаа шүү дээ. Тэр гадны компанид жил болгон 2 сая 20 сая сая доллар нүүрс өгнө. Биржийн бас арилж байгаа тохиролцооны үнээр худалдах юм байна л да. Тийм байж юрээсээ болохгүй. За энэ дээр хатуу хэлж байгаа. Тийм байж юрээсээ бол. За тэр гадны компанид 20 сая доллар өгч болно. А тэгвэл биржийн дундаж үнээр өгөх ёстой. За энийг бол сангийн сайд маш сайн мэдж байгаа. Хөгжлийн сайд маш сайн мэдж байгаа. За энийхээ тэр шийдлийг болсон уу? Тэр юм дараа би энэ ажлын хэсгийн ахлагч тогтох сүрэн даргаас асууя гэж бодож байна. Нэгдүгээр тийм. Хоёрдугаар нь энэ ашигтмалтмын нөөц ашигласны төлөвөр энэ бас өөрчлөлт орж байгаа юм байна л да. Тэгээ энэ 2006 онд одоо ашигтмалтмын тухай хууль батлагдсан. 2019 онд одоо тэр боловсруулалтын төвшин үнээсээ хамаараа тэр амнотыг авах хувь хэмжээг бас өөрчилсөн ийм өөрчлөлтүүд орсон. За мөн Монгол улсын эдийн засгт бол бас зохих хувь нэмэ оруулж байгаа ийм одоо татвар төлбөрийн хэлбэр шүү дээ. Манай одоо энэ 2024 оны нийт 25 их найд төгрөгний бас сонголт хийсгийн шинэ энэ ашигтмалтын нөөц ашигласны төлбөр тэр тогтворжуулалтын сан ирээдүйн хөвс ингээд бүгдийг бүрдүүлж байгаа шүү дээ. Тэгээ энийг одоо энэ дотор ингээд сумуудад өгнө барьна гэсэн юм явж байна л да. Орон нутгийн хөгжлийн одоо дэмжих сангаар дамжуулаад сумуудад өгнө. 2024 онд 428 тэрбум төгрөгийг орон нутгийн сангаар дамжуулж өгөх юм байна. Энэ өнгөрсөн оны мөн их 112 тэрбум төгрөгөөр одоо илүү байна. Ашигтмалтын нөөц ашигласны төлбөрөөр 135 тэрбум төгрөгийг л одоо сомууд өгөх юм байна. Уул уурхайг дэмждэг сомуудад гэж. Дэмждэггүй сомууд өгөхгүй юм. Жи байгаль орчныг хайрлаж хамгаалах тэмцэж байгаа хүмүүсийн буруу бас байхгүй. Энэ хэрэг нь ямархуу тооцоо судалгаандар үндэслэж хийгч орж ирж байгаа юм бэ энэ судалгаанууд. Одоо энэ за орон нутгийг бол дэмжихийг бол зөвшөөрч байна. Дэмжиж байна. Гэтэ ямар тооцоо судалгаанууд байна? Энийг орон нутгт өгснөөр одоо ямар үр дүнгууд гарах вэ? Нөгөө нэг тэмцдэг байдаг болсууд энэ намын хаан гэж тооцож байгаа юм уу? Эсвэл орон нутгт очихоороо үнэхээр тэр бүтээн байгуулалт тэр ядуурлыг бууруулдаг, ажлын байрыг бий болгодог, хөгжилд одоо одоо хувь нэмэр оруулна гэсэн тийм тооцоонууд байна уу? Ямар тооцоондоор энэ хийсэн бэ гэсэн. Ийм асуултуудад хариулт авъя. За, болдын жоглон сайдэр. За, Батмур гүшүүний асуултанд хариулъя. За, амнатын суурь зарчим, амнатын хураалтан дээр бол ямар ч өөрчлөлт байхгүй шүү. Ямар ч өөрчлөлт байхгүй. А, амнатын эргүүлэт хуваарлалтан дээрээ орон нутгийн хөгжлийн сангаар дамждаг 10%, чинь 10% төр мал гарал бас өөрчлөгдөг байгаа. А харин 10% дотроо одоо этгээлцөр коэффициентэнд дотроо хаанаас илүү их амнаар орлого олж ирж байна? Тэрлүүгээ арай илүү очдөг байх ийм зарчмал авч байгаа. За тэрэн дундаа сум руугаа бүр илүү очно. Ерөнхийдөө яг ард иргэд рүүгээ илүү очно гэсэн үг. Тийм учраас одоо бид хүмүүсээгүй манай эдийн засгийн бүтц маань ер нь уул уурхайгаас нэлээд хамааралтай. А цаашдаа ч одоо хэдэн жил бид бас ингэж явна. Тийм учраас аль болох одоо энийгээ эргэлтээ дэмжсэн. А эргэлтээ дэмжих тусам эргэд ард иргэдтэй илүү их одоо сайхан амьдрах тэр одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт нутгандаа сумандаа одоо сайхан амьдрах энэ боломжуудыг нь л одоо тэр хөгжлийн сангаар буюу ард иргэдийн өөрсдийнх нь оролцоотойгоор сумын иргэдийн хурал, аймгийн иргэдийн хурлаар хилэлцээд зарцуулцуулдаг байх тэр зарчим руугаа л явж байгаа гэсэн үг. За өмнөх жилийнхээс нэмэгдэж байгаа дүн нь бол ерөөсөө
манай энэ уулуурхай эдийн засаг, уулуурхай энэ орлого нэмэгдээд тэндээс орж ирж байгаа ард түмэн төлж байгаа төлбөр амнаат нь нэмэгдэж байгаа тал холбоотой ийм л нэмэгдэл юм байна. За дулан дуржийн тогтсон дур харуулъя. За баярлалаа. Би Батгшийн асуултанд хариулъя. За энэ уулуурхай бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн 13-т орсон өөрчлөлтөд холбоотой асуулт байгаа. За засгийн газраас бол оржин төслийг ерөнхийд нь харахаар бол энэ төрийн өмчт болон төрийн өмчт компаниудыг нэлээхэдээ бас хамрагдаж болохоор ийм бол ажиглагдсан. Тийм учраас ажлын хэсгээр ярилцчихад хоёр чиглэлээр нэлээ хүнж өгч өгсөн. Энэ залт бол нэг компанид нэг зориулалтын чиглэлд бол жидэх ёстой гэж ингэж үзсэн. Тийм учраас бол одоо энд орж байгаа нэг гол өөрчлөлт бол зөвхөн төмөр замын одоо ачижуулах буюу терминалыг барихд чиглэгдсэн байх ёстой. Хоёрдугаар улсын их хурл 23 оны 7 сарын 7-нд гаргасан тогтоолоор нийцчих ёстой гэдэг ийм хоёр зарчмыг барьсан. Энэ зарчим ярьж үндсэндээ одоо энэ залтаар бол нэг компани нэг зориулалтаар бол ийм хэмжээгээр нүрс одоо худалдан борлох ийм байдал руу орулж байгаа маа. За нөгөө талаас нь бол үнийн хувьд бол тухайн бүтээгдэхүүний биржийн арилжааны дундаж үнийг баримтлаа гэсэн. Үнийг нь бол тодорхой зааж өгсөн байгаа. Энэ ажлын хэсгээр ярилцчихад уулуурхай биржийн тухай хуулийг нэлээ тодтогдож ингэж одоо тодорхой ингэж өгсөн байгаа. За баг хөтөлбөрийн тодорхойлсон. За цэндийн сандагч хэрэгч асуулсан. За баярлалаа. Төсөв дагуулж оруулсан хуулийн